Одоо цоошин нүн болцгоё. Сошиал папаразzi нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаарыг орой хурж ирээд бас л хажууд суучлаа үзэгчтэй. Тэгээ би тэгээл гэлээ. Уул нь хонгороотой бас явъя гэж орж ирсэн байхгүй юу? Хонгороог та бүхэн мэдээ. Дугааруудаар орж ирсэн. Тэгээ нөөрэ бит хоёр будаад мейкапны челленж хий гэж бодож ирсэн чинь орой ирээ суучлаа. Оройтойгоо мэдээллийг та бүхэндээ хүрэхээр энэ удаагийн дугаараа эхлүүлэхэд бэлэн боллоо. Оройгоор сан сайхан юу байна да? Юу цаандаа үзэгчтэй санацхан уу? Манай сошиал медиас нэвтрүүлгийн хаашгаа гэдэг энэ хөтлөгч маань угаарлын 7 хоногт орсон юм чи. За энэ удаагийн дугаарын онцлог орой маань хэлэх болно. За орой энэ удаагийн дугаараа онцлог үзэгчтэй. За тэгэхээр өнөөдрийнхөө дугаараар яая гэж бодсон бэ гэхээр яг хоо ерөнхийдөө манай телевизэнд телевизэл баярын дугаар болгож ерөнхийдөө яг сар шин дээр яаж одоо зоолгын хэрхэн тэмдэглэдэг тий ёс жуудаг нь ямар байдیں۔ Өв боломжлол нь хаанаас гаралтай яасан гэсэн ингээ бүх зүйлүүдийг тун удахгүй баярын нэвтрүүлгээр ярих болно. Ууцыг хэрхэн хөнддгийг, хэрхэн зоолгодгийг, хэрхэн хөөрөө зөрүүлдэг ч гэдэг юм уу. Бүр илүү гоё нарийн дэлгэрэнгүй бүр яг үг түүхтэй нь бас тун удахгүй ярих болно. Өнөөдөр бид хоёр яаж байгаа гэхээр маш товчхон зүгээр сар шинэ баярын тухай мэдээлэлтэй бас хоорондоо солилцъя. Мөн дээрээс нь үзэж та бүхэнд гэж гисэн зүгээр буу халъя гэж бодсон. Тийм өнөөдөр зүгээр ерөнхийдөө буу хална, сайхан буу хална. За хамгийн ихнийх нь юу гэж ярмаар хамгийн ихний асуулт. Манай хааш гэж бол одоо бас айл нэг бэр байгаа шүү дээ. Анх одоо цагаан сараар айлд бэр болсон хойно цагаан сар орохдоо яг ямар вэ? Анхны цагаан сар. Бэр болж орсон анхны цагаан сар. За ер нь яаж ийсэн? Маш товчхон ярина шүү. Сумжрахгүйгээр тийм. Бодож ин л да. Яг хадам мэж дээр болвол энэ жил анх удаа золгох чинь яг өмнө жил болохоор манай эзлэнгэд байсан. Тэгээ золгож бол чадаагүй байгаа. Тэгээ энэ удаа ээж дээр орноо гоё мамнаа. Чиний хувьд яаж баярлж ирсэн бэ? Энэ талаар гоё юм авнаа гэж чинь тэрээс авах жоохол тий. Үгүй гоё юм авч ээжтэй өгөхгүй дээ шүү дээ. Хоосоо орохгүй би чи гар хоосоо ортгүй байгаас дээ. Монгол үн байгаас дээ. Тэгээ за үзэгчтэй. Одоо орыг сонсцгоо. Тэгэхээр яаж хэрхэн тэмдэглэдэг байсан бэ? Чиний хувьд одоо хүүхэд байхтай тий хамгийн гоё тэмдэглэж исэн тийм дурсамжтай. Одоо хүртэл ингээд бодохоор цагаан сар гингүүд ёнк гэж толгоонд ороод ирдэг. Яг тэр дурсамжийг ярил. Хүүхэд байхтай юу? Хүүхэд байхтай зүгээр миний мартдаггүй нэг амар том дурсамж байгаа. За. Тэр маань юу гэхээр хүүхэд байхад цагаан сар яг 2 сарын эхний 7 хоногт болдог байсан бохоо. 2 сар яг 1, 2, 3 билүү эсвэл 2, 3, 4 жил ер нь тэгж таардаг байсан. Манай дүүгийн төрсөн өдөр 2 сарын 4 тоххой. Яг дүүгийн төрсөн өдөр цагаан сар 2 яг цуг болдог. Манай ч амар олуулаа. Тэгээ амар олуулаа цуглаад ингээд том өрөөнд ах эгч нар аав ээж дээрс битүү уурж бол уугаал аригтаал дуулаад идэж угаал хүүхдүүд яг нөгөө өрөөнд гэсэн манай эмээх чи 4 өрөө байдаг гэсэн юм. Тэр л мартагддаггүй. Хөл тоолгоо мэддэггүй бужигнаал. Тэгээд хамгийн амар нь одоо чирч бараа санджаалаа байх та. Ингээл яг бүгдээрээ нэг айлд очиод тэнчнээсээ бүгд гарч дараагийн айлд очиод ингээд шинийн 6 7 хүртэл айл хийсдэг. Очисон айл болгондоо уугаал айл болгондоо дандаа дуулдаг. Одоо ер нь дуулах хөлдсөн байлээ тий. Мэдгүй одоо ер нь яасан юм болоо бас тэмдэглээг удаж байна. Тийм үү. Тэгээд сүүлийн үед гэх юм бол миний хамгийн цагаан сараар одоо айл хийсэд яг карантинлахаас өмнөх цагаан саруудад яг айл хийсэд хамгийн том асуудал байдаг. Тэрний юус яагаад ганцаараа ирж байгаа. Одоо энэ асуултыг нөөцөгчтэй. Манай нэг ах байгаа байхгүй. Тэр ах бүр амар зүг. Би ингээд нэг гэрээсээ ингээд тусдаа ганцаараа нэг бие дааж амьдрах гэдэг ингээд ер нь байдаг. Тэгээ нэг гэрийнхэнтэйгээ цуг айлсч чадахгүй болохоор ганцаараа айлс явчихдаг байхгүй. Тэгээ хамгийн том ах гэж хоёрынд очивоо. Тэгээ очисон чи хамгийн амар нь яасан гэж яг очиод ингээд эхнээс ингээд зоолох гол яг ингээд аавынхаа ах дээр очиод зоолох гэсэн чи зоолохгүй шүү бүр ширээдээ гараад болоо суучаад яасан гэж чи ганцаар ирсэн. Йоо яа. Үгүй би чамд зоолохгүй. Чи хоёулаа орж ирсэн. Одоо нөгөө зар үз заяа. Зар үз. Тэгээд буцаад. Тэгээд би бараг ингээд 10 15 минут яг ингээд зоолохоо гараа бариад ингээд сүсгэл бүр хөөс гоожоо заяа бүр ингээд санаа зовж байгаа ч. Тэгэл ах арай гэж зоолгоол тэгээд цааш нь том ахын ширээн дээр нь очиод суусан чинь аав ч хийцээ гэдэг. Аав гэртээ амарч байгаа айлсах боломж байгаа жоохон ингээ амралтын байдалтай байгаа гэдэгс чи. Одоо аав чи ирээгүй аавын өмнөөс суу гэд 3 дууссан. Хиттэй эсэ. Тэр чи нэг өвсрөл 2 3 жилийн өмнө л баг. Тийм ер нь том болцлоо эсэ.
Тэгээ аавынхаа өмнөөс суугаад. Тэгээ аавынхаа өмнөөс суучаад яг байж хажууд ихч. За нэгэ дууцсан юм чигээ дахиж 2 унтах өгөөд. Уухгүй болвол нөө нэг ахыг унтлахгүй нэг чиг унтлахгүй ингээд болохгүй юм чинь. Манай үеэлүүд бас ингэ суудсан. Уугаад байгаа байхгүй юу? Тэгэхээр за идэж ууж байгаа чинь бас гэж бод. Тэгэхээр би тухайн үед яг үндэ бол мэдээж нэг архитарс гэдэг зүйлийг бол амар тааруулж хэрэгэлдэг. Тэгээ айгу тэрэндээ би айгу дуртай байхгүй юу? Ерөнхийдөө бол гэхдээ ер нь бол уух дуртай бол биш. Би 4-5 жилийн би энийг зүйлээ бас айгу бахархдаг байсан. 4-5 жилийн өмнө би тусал певч амсдаг юм байсан. Тэгсэн чи одоо яасан? Үгүй одоо бол зүгээр би тодорхой хэмжээгээр бас амсдаг болсон. Тэгээд тэр нь яагаад вэ гэхээр зэрэг угаасаа хүнд амьдралын шаардлагаар болон ажлын шаардлагаар хамт олонтой байх үднэс гэрээ контракт хийх ямар нэгэн ажлыг бүтээхэд бол заавал ч нэг 2 хоног уух хэрэгтэй байл. Яг л амьдралдаа байх хэрэгтэй зарчмын дүүдийн нэг. Үгүй би наатан дэж амар эсрэг байр зүртэй. За энийг ч яах вэ? Бид хоёр ингээд айгаа хадуураад явчтэй. Тэгэхээр оригийн хувьд бол цагаан сар гэдэг үгний цаана хамгийн түрүүнд дурсамжинд нь орж ирдэг зүйл бол мэдээж пик хүмүүс юм байна. Тэгээд тэр дөрөөрөө байран дотор тэр байсан уу? Энэ дурсамж нь орж ирд юм байна. Мэдээж 2 дугаарт орж ирдэг дурсамж нь түүний арх урсан тэр дурсамж нь орж ирд юм байна үзэгчтэй. Тэгэхээр мэдээж эвгүүлтэй орж ирсэн золгуулсан гэдэг л байгаа байхгүй. Тэгээд ганцаараа ирсэн чинь хамгийн гол нь тэгээд нэгдүгээр ганцаараа ихнэр дагуулж орж ирээгүй. Хоёрдугаар аав чирэг учраас аавынхаа өмнөөс ахыгаа ширээнд сууж уусан байт. Одоо шууд юу яав? Харин хэлээд нь штэ зар харж аа баркатл ихнэр баркатл гэсэн. Хөл хоройны үеэр юу баркат? Хөл хоройд нэр байдгүй юм уу те? За гэдэг байхгүй. За миний хувьд болохоор штэ те цагаан сарын баяр гэхээр хамгийн түрүүнд орж ирдэг зүйл биш штэ те. Бодож гин. За чи бодчих. Би зүгээр чамаас өөр юм асууя. Үгүй би хариулаад тахя. Би өөрөө хатсан даа. Би чамаас асуугаа чи ягараа яриадтыг. Би өөрөө яриад тахя. Аваад. За. Дараагийн асуулт. За. Хэрхэн бууз хийдэг вэ? Бууз хийхдээ чимхэхтэй айгуу сайн. Илдэхтэй ер нь бол муу. Чимхэхтэй бол айгуу гой янз янзаар чимхэгчтэй юм аа. Яг илдэхэд болохоор мэдгүй гар ер нь бол хэцүү шүү дээ. Шал өөр шүү дээ. Дөрүлж илдэж шүү дээ. Би бас яг бууз илдэх тал дээр бол ийм байсан заяа. Хүүхэд байх та. Тэр чи одоо дунд сургуульд л байсан баг. Ингээд чимхэж байгаа байхгүй юу? Өсрөл нэг 5-6 ийм мөн одоо цэцгийн дэлбээ гараад чимхдэг шүү дээ. Би бол яг тэр дунд сургуульд байхад би бол амар чимхдэг байсан заяа. Нэрээ. Би ингээд чимхээд 7, 8, 9, 10 дэлбээ гаргаж бүр ингээд яг цэцэг шиг тэгж чимхдэг байсан. Яг тухайн нэг жил, яг зөвхөн нэг жил шүү. Нэг жил баг хамаатан садлынхаа би бүх айлуудаар очиж бүх бууз чимхсэн мэт. Үзэгчтэй энэ үгэнд бүр амар нэр амар чимхдэг байсан. Тэгээд сүүлийн үед чимхийг хэр нэг яг нэг 6 мургаагаас илүү чимхэх чадвартай байл. Тэгээд сүүлийн итгэвтэй яг 5-6 жил бол дандаа илдэж байгаа. Дэлбэн багассан биз дээ. Дэлбэн багассан. Үгүй гэхдээ тэр үеийн чимхэлт бол нэр яг би бүр гайхтай. Манай ихнэр хүртэл яг бууз хийхээр болохоор намайг дутдаг. Тэгэл би ингээд чимхэл ингээд тавьчихгод ерөөсөл яг энэ чимхэлтийг сайн хар гэд бүр миний чимхэлтэндээ бүр шишээ. Одоо ч гэхдээ хугацаанд тулчлаа да бас л гэрээ эзэгтэнээр бол байгаа штэ. Орыг бол авч олно штэ. Зүгээр илдэж олно. Илдээд л юм байна. 6 дэлбэтэй буузыг ол чимхэл өгөх юм байна үзэгчтэй. За тийм байна. Мөнгө санхүүг надтай ярьж байна. Дараагийн цагаан сарын бас нэг зүгээр хүмүүсийн бас нэг дурсамжтай зүйл өгдөө штэ. Тэр маань юу гэхээр мөр гаргах гэж. Чи тэрийг нэрээ хэр биелүүлдэг вэ? Мөр гаргахыг. Мөр гаргахыг би хотод бол би биелнэ гэж ерөөсө боддог. Гэхдээ зүгээр дотроос сүсгэлж боддог. Мөр гаргах ёс заншил чинь яагаад гэрээсээ гараа шууд баруун зүгт, баруун хашаа зүүн хашаа гэж явдаг вэ гэхээр бөөрөнхий гэрээс гараад шууд нөө нэг хээр талд зүгээ гаргаж нөө нэг бэлгшээдэг байсан бохоо. Одоо бол нөө байр байшин те орон сууц гэдэг зүйлээс баригдсанаас болоод хаалгаараа гарангууд хаалга баруун тишээж байх шиг те эсвэл зүүн тишээж орцны хаалга зүүн тишээ баруун тишээ хойш харцсан байдаг шүү дээ. Энэ бол одоо худлаа болцсон бохоо. Тэгвэл бараг гараал орцсон дотроо ичих юм биш үү? Мөр гаргаалтай. Үгүй ер нь бол яг зүгээр хүн дотроо зүгээр сүшиглэл бодчихл хэрэгтэй байлээ. Яг ордоо орчин үеийн хотын нөхцөлд бол тэрнээс биш яг мөр гарах ёсыг бол бид нэр хаалгаараа гэрийн хаалгаар гарчаад орцондоо хийн гэж байхгүй. Орцноосоо гарах гад ингэнгүүт нөгөө орцны чинь зүгэнд буруу шаардчих واخхой. Мөр гарах ёс чинь болохоор зэрэг гэрийнхаа хаалгаар гарснаас хойш баруун урд зүг рүү тэдэн алхам яваад тийм зэлхүйгээд тийм майныг уншаад эргээд гэртээ зүүн урд зугаас ирнэ гэдэг юм. Хээр талд
Монгол гэрийн юунаас үндэслэлтэй байхгүй юу? Уул нь бол. Тэгээд одоо л жаахан зөвхөн худлаа юм шиг санагдав. Тэгээ наадхандаж яг холбоотой нэг мэдээллийг хөрөхөө мэдээлж байх те яа надад болсон үйл явдал би ингээ хойнахта за нэг монгол юм байна мөрөө гаргая гэж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь ингээд өглөө болж исэн. Тэгэл заамарч өглөө босоод гарая гэд байрныхаа орцноос гардаг байхгүй юу. Тэгэл гараал нөгөө холтос молт цуглах гэсэн байсан байхгүй юу. Тэгэл хаях маях гэсэн нөгөө бисэн чинь чүдэнцний үед мод тугуулсан. Тэгээ нүдэ хаяа яваад байна. Тэгсэн чинь нөгөө манай охраник гэрэнгүүтээ харуулангүүтээ хөө чи юу игээд байгаа юм чүдэнц хог мог хасгаад наа гэж за бэжаараа би явчаад иргээд танаа бэжаараа гэсэн чинь нөгөө чи бүр гайхаад үлдчихтэй. Би тийм нэг хол явахгүй тойрж тойронгуудаа буцааж чичээд ингэдэг тэгдэг хэлсэн чинь бас гадаад хүмүүс айгуу сонирхт юм байла манай ёс заншлыг болол. Тэгээ надад би яг тухайд аим бандчихсан. Гүнийг учир нь ойлгохгүй нэг хүн гарч ирсэн чүрэн цогтой яваад харж тус хөөс юу гэж бодох юм те. Тэгээ жоохон байхад нэг эмийнхээ байрны яг урталт нь гаргаж амхандаа мөрөө гаргах гэж хүүхдээс юм чи та би мөрөө гаргах гэл. Тэгээ бас нэг талаар нэг юм байдаг штэ. Нэг тухайн гэр бүлээс аамал мөрөө гаргачих юм бол тэгээ тухайн зам мөр гарцсан гэж ойлгож болдог ч гэдэг юм те. Тиймэрхүү юм байдаг штэ. Тэгээ хүүхд багталцсан. Би юу гэж би яах хэвээр байна. Али тэрийг надад хэлээд юм хэлээд гэл амар. Тэгээ нөгөө тарин марин ном мана бадмаас уха ямар суусан гэдэг. Тэгэл тэр тарин марины чинь бүгдийн сайхан уншаал. Тэгээд ингэдэг байсан жоохон бахтал манай ах ихнэр л чавалж ярьдаг байсан. Гэхдээ манай үеэл бид хэд ингээд гурвал дөрүүлэл ингээд зэрэг гарсан юм шиг байна. Тэгэхээр нөгөө дээр камераар бичсэн. Одоо цонхоор тэгсэн чинь бид дөрүүлээ салж авснаа. Жалан болгох гараж бүгдгээр нь ингэж орж гарсаар бүдрүүлээ уулзаа буцаа ороод ирсэн. Яг жалган дээр ингээ хоёрлоос ингээ уулзчихсан. Югаач битгэхгүй тэгэл. Тэг яг мөр гаргана гэдэг сайхан. Тэгээд хамгийн гол нь яг одоогийн хотын нөхцөлд бол би мөр гаргана гэдэг зүйл яг ёсчдгаар нь дөрмээр нь бол хийж чадахгүй юм шиг санагддаг. Гэтэ ямар ч бас өөртөө байгаа нөхцөл байдлаа тааруулаад нөхцөл байдлаа тааруулаад ямар ч бас мөрөө гаргах чадвар хэлээдгүй л дээ. Тэгээд дотор сайхан сүсгэлж хэрэгтэй. За. Сүсэг гэснээр хэр бишрэлтэй. Сүсэг бишрэл гэдэг зүйл яг зөвхөн хүн хувийнхаа зүгээс өөртөө зүгээр зарчим болгож л амьдэрдэг. Тэрнээс биш яг учиргүй яг тийм шашин шүтдэг мөтдөг гэдэг тийм шашинлаг бол биш. Зүгээр л хүн өөрийнхөө дотор зүгээр аль нэг зүйлийг энэ буруу, энэ зөв гэдэг сайн мууг нь ялгадаг. Тэрэндээ ингээд хүн өөрийнхөө бие организмыг бас зөв авч явах үндэстэй байхын тулд те шалтгаантай байхын тулд зүгээр дотроос сүшиглээд бишэр ингээд явчихдаг гэсэн. Юу ширээ явчихдаг. За тиймэрхүү. Энтэй холбоотой нэг юм бодож явдаг юм а бас хэлээ заяа. Монголчууд ихтэй те ер нь за дийлэнх нь цаашаа сүсэг бишрэлтэй хүмүүс байгаа. Бишрэлгүй хүмүүс ч гэсэн байгаа штэ. Гэхдээ ингээд бишрэлгүй хүмүүсийн хувьд ингэдэг байхгүй юу? Лам худлаа модлаа надад бол чинь зүгээр шархуул зүгүү мөгөө гэл ингэж байгаа байхгүй юу? Би зүгээр яг одоо амар биширдэг хүмүүсийн нүдээр биш зүгээр дүгнэлт хийж байгаа хүний нүдээр харж энийг хэлж байгаа шүү зэ. Тэгэнгүүт ингээд бишрэлгүй хүмүүсүүд тэгдэг байхгүй лам хуул за худлаа над чи мөнгө гарууд авсан масан нэтрэ гэдэг байхгүй юу. Тэгсэн мөртлөө бодит байдал дээр тухайн хүний одоо ойр орчны хүмүүс нь нас барахад шарын шашин дээр очиод яах вэ ийх вэ ямар ном уншуулах вэ гэдэг байхгүй юу. Тэгэхээр бүр нэг юм гайхмарч юм шиг инээдтэй юм шиг нэг юм сонирн байдалтаас ордог л та. Тэгэхээр яг тэр бол зүгээр хувь хүний өөрийнх нь үзэл бодол тийм баримталтай л холбоотой байна. Тэгэхээр яалтчгүй нэг. Тийм мэдээж хүн өвгөл ахцал болчиход байхад мэдээж хүн аргаа барсан хүн чинь тэгэл аль нэг шашны сонгуулийг л явах тодорхой шүү дээ. За цагаан сарын баяраар авч ирсэн хамгийн гоё бэлэг. За ястаа санахгүй байна. Би санаж байна. Тэгтээ би нэг бэлгийг амар сайн санаж байна. Одоо яг санаж байна. За. Яг тухайн үед манай имэйл өгч ирсэн. Ийм нэг ор хөнжлийн даав байдаг гэсэн баггүй юу? Тэр чинь ийм нэг дээр ийм далматын гөлгөний зурагтай. Хөрхөө. Тэр хүнжил тэр даав одоо бол манай яг нэгдүгээр орлын эмигийн гэрт байдаг. Одоо бол байдаг. Тэрийг би хэдэн настай тавьчихсан санахгүй. Амар удаж байгаа тэр бол ёо чигш. Бидэрт яг ийм нэндан гой дурсамжууд байдаг шүү те. Үзэгч та бүхэн яг энийг үзэж байгаа бол комент хэсэгтээс гой өөрсдийнхөө дурсамжаас бас хуваалцаж болно шүү. За миний хувьд болохоор хамгийн гоё бест бэлэг юу байсан гэж зөрнийг өдөр ташраараа ингээл аимс цоглолдог байхгүй юу? Зүгээр л айл хийслээ аимс окок аимс тухайн үед бэлгээсэн хамгийн гоё бэлэг юу байсан бэ гэхээр гарын тос байсан. Зүгээр гарын тос ч гэсэн надад амар шилдэг байхгүй юу? Гарын тос авах гэдэг юм шүү. Ахад сүлээс сурц аимс. Чи гарын тос тэгэл амар баярлаа.
тэрийг айгуу сайн сандаг байхгүй. Хаанаас авсан, айл гэдгийг бүр амар сандаг. Тэгэхээр би гарын тоснд айгуу цаг үе жил болгоно ингээд шалтгаалаад бэлгэмэд гой бэлгэмэд байсан тий. Амар гой Монгол суран теле авч ирсэн үе байдیں۔ Зэрлэг одоо орчин үеийн USB залгуур хүртэл бэлгэд өгдөг болсон тий. Авч арьсан ийм юутай залгуур хүртэл авч ирсэн удаа байдیں۔ Яа тэр аимс бэлгэлээд байсныг мэдхүү чи ер нь. За ёстой сайн мэдгүй мэн. Сайн бол мэдгүй мэн. Миний бодлоор зүгээр амар өөдрөгөр бодвол тэр чинь нэг юм өөдөө амсартай зав гэдэг шиг юм байхгүй юу? Үгүй баха. Тэр би тэгж бодохгүй. Гэхдээ яг яагаад аимс өвдөг бол яг тийм ёс журам гэдэг зүйл би арайч тийм амар сүртэй байдаг байх гэж бодож байна. Тэр зүгээр яагаад өгөхөд боломжтой гэхээр миний бодлоор ямар ч үед хувцс гэдэг зүйл угаасаа хүнд хэрэгтэй байдаг. Тэгээд дээрэс нь хувцс гэдэг чинь өөрөө хүний биед ямар амар чухал болоо явчихваа бүр гинт амар хараад ямар ч зүгээр нэгдүгээр бэлгэсэл гэдэг утгаараа хоёрдугаар хүнд хувцс өгч ин бэлгэлж ин гэдэг утгаараа өөд амсартай савж гişтэй сав биш тэр чинь бол сав биш шүү. Энийг үдчих хүмүүс яста буруу өөдрөгөр хилж штэ. Юмыг сайнаар харж позитив бай. Бүгдээр сар шинэ сайхан жилээрээ сайхан битүүлээрээ мэдээж хамгийн гол гэрээсээ битгий гараараа халдвар хамгаалахад дэглэм сайн бариараа гараа хариуцахаараа маска зүгээрээ. Ингээд дараагийнхаа сар шинэ яг үндсэн баярын дугаараар та бүгд эргээд уулзъя. Дараагийн нэвтрүүлгээр баяртай үзэгчтэй.